За манай зарж байгаа MP5 PMP танилцуулах юм бол одоо энэ том багаараа иймэрхүү. За энд ингээ менюнууд нь гарна. Төч байна л. Энд тий асах төвчин. Энд тий дуу чангалт гэх та. Энд тал та чихвчний оролт, ТВ-ийн оролт одоо энэ энэ дээр USB гэр компьютер руу холбох оролт нь байгаа. USB оролт та. Энд тал та болохоор TF flash гэдэг memory орно. Тийм оролтуудтай микрофоны юутай. За энэ дээр бол одоо жишээ нь FM явж байна. За энэ менюнууд нь болохоор фото, e-book, FM бичлэг одоо энэ тоглоомнууд янз бүрийн. Тэгээ системэ тохироох, navigation тохироо, music, video гэх мэт ингэдэг менюнууд нь байж байгаа. За тэгээд ер нь том бага хэмжээгээр бол яг картаг ингэж яриад зүтгэх тохиромжтой 4.1 инч болоод байна. 5 инч. Тэгээд энэ яг солонгос дизайн та. Зөв харагдах нь үгүй. Made in Korea гэдэг. Яг энэ ер нь их авсаархан хөөрх юм байна. Тэгэхээр жишээлх юм бол энэ дээр ийм тоглуулж үзүүлээ. Медиа, медиа. Тэгээ энэ бүх юм тойж байна л. Тэгээ энэ маань хоёр янзын сонголт байгаа. Нэг нь 8 гигата, нэг нь 16 гигата. 16 гига гэхээр жоохон нэмэгдэнэ. 8 гига нь бол яг ийм дизайн. Тэгээд үнэгүй яг ийм яваарай. Ер нь хөөх юм байна. Тэгээд мэдээж энэ чихвчэн нэр нь энэ компьютерийн холбогч нэр нь мэдээж үйлдвэрийн зориулалтын саб багла бодолт байгаа. Тэгээд зарын юм дээрээс 3D-гээр ингээд нааш цааш нь эргүүлж бүх нэмэлт мэдээллийг харах боломжоор өтер зар дээр олгоцсон. Байж байгаа ч бас тэндээс л нарийн мэдээлэл үзээрээ. Ингээд e-book руу хараад явагтал. Ер нь бол их дажгүй дууны гаралт маралт ил тасархай юм лээ. Одоо тэр бидний хоочин зардсан MP5 юм уу гэхэл ер нь бол тэдний энэ дэрэгд бол энэ арай том. Тэгээд дууны гаралт нь бол их сайн. Ер нь тэгээд энэ дэлгэцэн нээлсэд юм дэний чанар юм уу ер нь том тажиг. Сайн нэг юм л импита байна да. PMP. Энэ ер нь л тундажгүй. Сайн нэг юм импи PMP байна да. Хөдөлтөн авцгаараа алдахгүй шүү.